Монголын үндэсний олонний тэр радио телевизийн Монголын мэдээ сувг дээр суугаад харуулсан үзэгчд та бүхнийхээ оройн амар мэндийг айлтгая. Нийслэлбаатар хотод 21 цаг болсон байна. Бид ардын үг хилцүүл хийхээ шинэ дугаарыг үзэгчд та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдөр бид үндэсний эв нэгдэл үнэт зүйл гэсэн сэдвээр ярилцах гэж байна. За үндсэндээ бол бид үндэсний эв нэгдлийг хангахын тулд юун дээр анхаарах юм? Монголчуудын үнэт зүйл гэж одоо чухам юуг тодорхойлж байгаа. За дээрэс нь эх оронч үзлийг одоо төлөвшүүлэхийн тулд бид өнөөдрөөс юун дээр анхаарах ёстой вэ гэсэн одоо энэ сэдвээр ярилцлагаар бид студидээ судлаачдыг урьсан ингээд зочдоо та бүхэн танилцуулъя. Доктор профессор эрдэм шинжилгээний тэргүүлэх ажилтан Пунцаг ирсэн байна. За мөн соёл урлагийн их сургуулийн сургалт эрхэлсэн дид захирал Од Сүрэн. За мөн манай студид шинжлэх ухааны гавьяат зүтгэлтэн түүхч археологч Эрдэн Баатар нар хүрэлцэн ирсэн байна. Та бүхнийхээ оройн амар мэндийг айлтгая. За өнөөдөр бол манай хилцүүлэг дүрм зочинтойгоор одоо үргэлжлэх ёстой. Тэгэхээр дөрөв дэх зочин маань Богд хааны Ордын Мөсөн захирал Эрдэн Баатар одоо замын төгжрлээс шалтгаалаад бас хоцорч байгаа. Тэгэхээр өнөөдөр студид ирсэн даруйд бид бас ярилцлагатаа оруулж өнөөдрийн бас хилцүүлгийг үзэгч та бүхэнд хүргэх болно. Тэгэхээр альва улс үндэстэн үнэт зүйлтэй байж түүнийг мэддэг байж үнэт зүйлээ бодлогодоо одоо тусгаснаар хөгжнө гэж үздэг. Тэгэхээр өнөөдөр монголчууд бид үнэт зүйлтэй юм уу? Бид энийг мэдчихэв үү? Аа магадгүй одоо Монгол улсын төрийн бодлогод энэ тухай одоо заасан мөн одоо хүүхдүүдийн хичээл сургуульд одоо бодлогоор оруулж байгаа юм зүйл байдаг юм уу гэдэг бол яа харахгүй анхаарах одоо сэдв болцсон байна л да. Тэгэхээр юун төрөнд бүгдээрээ яг энэ одоо үндэсний эв нэгдэл гэж чухам юу хэлээд байгаа юм бэ? Үнэт зүйл гэж юу хэлээд байгаа юм бэ? Энийг бид мэдснээр ямар давуу тал бий болох юм бэ? Улс үндэстэнд яагаад энэ ач холбогдолтой юм бэ гэдэг талаар бас тодорхой мэдээлэл өгөх нь зүйтэй болов уу гэж бодож байна. Ингээд Пунцаг танаас эхлээд асууя. За баярлалаа. Ямар ба улс орны тусгаар тогтнор бол үнэт зүйлээрээ үндэс суурь болгодог. Монголчууд бол хэдэн мянган жилийн төрт улсын түүхтэй ард түмэн. Өөрөөр хэлбэл үндэсний үнэт зүйл гэдэг нь олон зүйлээр томьёолж тайлбарлаж болох байх л дээ. Зүгээр давчлаад хэлбэл монголчуудын хувьд аваа хэлсэн ч тэр тусгаар тогтнол бол монгол хүний бас үнэт зүйлийн нэг юм а гэж. Манай монголчууд хүн үгийн үеэр төрт улс байгуулж ирсэн. Тэгвэл энэ төрт ёсны соёл бол монголчуудын одоо олон зуун жилийн соёл. Нэг илэнгууд 13 дугаар зуунд их монгол улс байгуулагдаад цаашлаад бол одоо дэлхийн эзэнт гүрнийг байгуулсан. Дэлхийн одоо энэ улс төрийн хөгжлийн түүхэнд бол монголчууд одоо хүн төрөлхийдэнд өв нэгдлийг бол авчирсан тиймэрхүү цаг үе бас эхэлж ийсэн. Тийм учраас одоо үндэсний үнэт зүйлийг бол юуны өмнө одоо улс орны тусгаар тогтнол хүн тусгаар тогтносон эх орон баймаа одоо эх оронч үжил гэдэг юм яригдан тэр үндэсний утга соёл бүх зүйл тусгаар тогтнолын суурин дээр сая бий дааж хөгжих юм боломжтой. Тийм учраас юуны өмнө бид үндэсний тусгаар тогтнол бол одоо бидний хамгийн одоо үндсэн үнэт зүйл юм аа. Тэгвэл үндэснээ тусгаар тогтлыг байгуулахын тулд бол ярангууд ард иргэд бүхнийх нь нэв нэгдэл маш чухал. Одоо монголчууд дээр үеэсээ одоо олон сайхан эв нэгдлийн тухай сургаалууд байгаа. Одоо эвэлвэл бүтэн, ховлвол холдно, одоо эвд шааж байгаа буг баримт гэдэг юм уу. Нэг илэнгууд 13 дугаар зуунд бол монголчуудын одоо жинхэнэ эв нэгдлийг харуулсан учраас Эжен Бог Чингис хааны захиргаанд бүгдээрээ нэгдээд одоо Монголын олон аймагууд нэг ухсаатан нэг үндэстэн болд нэгсэн цаашлаад одоо дэлхийн эзэнт гүрнийг байгуулсан. Энэ үеийг тухайн үедээ монголчууд бол өөрийн үндэстнийхэн утга соёл үнэт зүйлээ нэг зөвөр таньсантай бас холбоотой гэж ойлгож байна. Энэ тухай бас одоо манай соёл урлагийн сургуулийнхэн бас судалгаа хийсэн учраас одоо орчин үед монголчуудын үнэт зүйлийг яаж тайлбарлахдгийг энэ тухай бас тусгай тодорхойлж гарах байна. За тийм үүнийг бас хэлүүлээ дараа ярья. Эрдэнэ Баатар түүхчээс бас яг энэ асуултыг асуумаар байна л да. Үнэт зүйл гэдэг за үндэсний эв нэгдэл гэдгийг та юу нэр хэрхэн яаж харддаг? Энэ аливаа улс үндэсний үнэт зүйл гэдэг бол гадар нутаг. Манай өнөөгийн Монгол улсын нутагт анхны төрт улсаа байгуулсан модон шаныг үнэ хэлсэн үг бас бий. Улсын үндэс бол газар нутгаа гэдэг. Тэгэхээр газар нутагтай хүн байна. Хүнтэй өөртөө хамт байх ах уу соёл иргэншил гэж юм байна. Тэгэхээр бид газар нутгтайгаа юу бүтээн яг л тэг очноо бид нэг хайрлаж хамгаалж дээдлж хүндэлж явдаг. Тэг учраас бид нэг их орон гэж ярддаг тэг агуулга нь бол тэг газар нутгтайгаа хэл соёл түүх ард түмэн бүхэл юм бидний үнэт зүйл. Эдгээр түүхэн хувь заяагаар бид нэг нүдэг өнөөгийн Монгол улсын нутгийн байгаа боловч Евразийн түүхэнд
бидний агуу их үгдээсэн бүтээсэн төр тулс түүг соёл бол Евразийн томоохон газар нутгийг хамарч ирсэн. Гэтэ би нэг бусдын нутгаа өнгөлдсөж ингэж. Тэг агуу их түүх нь биднийг өнөөдөр үдээлгэртэ авч яваа. Би бол энэг бидний улс үндэстний одоо үнэт зүйл энд л байна гэж хэлэх. За, од сүрэн захирал. За, ер нь бол үнцүүл гэж яг юу юм бэ гэдээ маш олон төрлийн тодорхойлолтууд бол байдаг. Тэгэд энийг манай судлаачид үзээд ер нь улс орны хөгжлийн яг үндэс нь бол үнцүүл байдаг. Тэгэд үнцүүлтэй одоо улс орны иргэд нь бол дэлхийд өрсөлдөх чадвартай байдаг, тийм ээ. Тэгээ хамгийн гол нь одоо тэр аз жаргалтай амьдрал, тэр хөгжлийн яг тулгуур нь л үнцүүлд оршдог гэж бол хэлээд байгаа. Тэгэд үнцүүлийг бүрдүүлж байгаа бас хүчин зүйлүүд гэж бас байгаа. Тэгэхээр энэ дээр бол байгаль цаг уур, хүн амын олон цөөн, эрхэлж байгаа аж ахуй, тийм ээ. За тэгээд үдийг хүртэл одоо ингэж бүрэлдэж тогтсон одоо түүх, уламжлал. За тэгээд мөн одоо энэ хорвоо ертөнцийнхээр одоо яг өнөө цагт юу болж байгаа тийм гадны нөлөө энэ төргээд эдгээр бүх зүйл бол үнэцүүлийг бүрдүүлэхэд бол нөлөөлдөг гэж үзэж байгаа. Соёл урлагийн сургуулийн хувьд бол 2013 оноос эхлээд 7 жилийн хугацаанд яг энэ чиглэлээр судалгаа явуулсан байсан. Үр дүн ч бас ингэж 2020 онд гарцсан байсан л да. Тэгэхээр би одоо юу асуумаар байна вэ гэхээр монголчууд яг өөрсдийн гэсэн үнэт зүйлтэй юу? Одоо ингэж би өөрөө бодож байгаа хгүй. Миний үнэт зүйл юу юм бэ? За мэдээж одоо газар нутгаа тусгаар тогтнол энэ бол ингэж бидний үнэт зүйл те. Бид бол эрх мэлдэг. Гэхдээ бидний амьдрал бол ингэ өдрө тутам үргэлжилж штэ. Гэхдээ яг миний одоо үнэт зүйл жоох юм юу юм бэ гэдэг дээр ингэ бодоод үзэхээр яг ингэж их хамс байгаад байгаа хгүй юу. Тэгэхээр энэ судалгааны үр дүн яаж гарсан юм? Монголчуудын үнэт зүйл яг юу юм бэ? Энд дэр нөгөө 9 бас ийм үнэт зүйлийг гаргаж ирсэн гэсэн шүү дээ. Тэгэхээр энэ тухай мэдээлэл өгөөч. 2013 онд соёл ба хөгжил гээд үндэсний хэмжээний чуулган бол зохион байгуулагдчихсан. Тэгээд тэнд 400 орчим одоо төлөөлөгч бол оролцсон. Тэгээд энэ чуулганы үеэр эрдэмтдээс гарсан санал бол монголчууд үнэт зүйлээ тодорхойлох шаардлагатай болчихжээ. Мэдээж хүн болгонд айл гэр бүлд тэг байгуулга одоо тус тустай ингээд үнэцүүлүүд бол байгаад байдаг. А яг үндэсний хэмжээний үнэцүүлээ бид нэр тодорхойлж гаргах бол шаардлага үүсчихжээ гэж тэнд бол ингээд санал хэлсэн. За тэгээд тэрнээс хойш нөгөө эдийн засгийн форум интергээд одоо томоохон хилцүүлгүүдээр энэ асуудал өрнөд. За энэ дэр бол маш их маргаан болд ихсэн. Нэгдмэл үнэцүүл байх бол боломжгүй гэж зарим хэсэг нь бол үтсэн. Яагаад ингэж байгаа вэ гэхээр одоо өнөөгийн юм ардчилсан нийгэмд хүн болгоны үнэцүүл бол өөр. Тэгэхээр хүн болгон өөр өөрсдийнхөө үнэт зүйлийг одоо ингэж эрхэн болгож явах нь бол зөв юм аа гэж үзсэн. А гэтэл нөгөө тал зарим хүмүүс маань үндэсний одоо үнэт зүйл бол зайшгүй байх шаардлагатай. Ингэж ийж бид нэгдмэл одоо цул байдлаар хөгжих одоо юм шаардлагатай гэж үзээд тэгээд энэ судалгаанууд бол одоо хийгдсэн. Тэгэхээр үнэт зүйл ингэж нөгөө яагаад хүмүүс ингэж эсэргүүцээд зарим нь дэмжиэд ингэж байдгийг гэхээр энэнийхээ нөгөө англилийн ялгаан дээр одоо зөрүүтэй ойлголттой байна гэсэн. Тэгэхээр үндэсний үнэцүүл гэдэг бол үндсэндээ объектив шинж чанараараа тийм ээ нийгмийн үнэцүүл гэдэг ингээд субъектив шинж чанарлуугаа орохороо юу болоод эхэлж байгаа. Одоо соёлын үнэцүүл, шашны үнэцүүл, улс төрийн үнэцүүл. Тэгэхээр энэ хувь хүний үнэцүүл, үндэсний үнэцүүл хоёрынхаа ялгааг одоо гаргаж иржиж энэ яг нэгдмэл үнэцүүл гэдэг тодорхойлолтой бол гаргахтан зүйтэй гэж. Тэгээд 13 оноос хойш эрдэмтэд 7 жилийн хугацаанд энэ бол зөвхөн соёл урлагийн их сургууль дээр хийгдсэн ажил бол биш. Энд шинжлэх ухааны академийн эрдэмтэн судлаачид, Монголын одоо энэ ихтэй сургуулиудын эрдэмтэн судлаачид маш олон хүмүүс энд оролцож 7 жилийн турш хийсэн судалгааны үндсэн дээр одоо энэ яриад байгаа энэ 9 үнэцүүлийг тодорхойлж бол гаргаж ирсэн. Тухайлбал одоо яг ямар зүйлсийг энэ үнэцүүл багтаасан юм бол үнэцүүл энийг тодорхойлохын тулд ингээл асар их одоо социологийн судалгаа, фокус ярилцлага тийм ээ шинжээчдийг ажилуулад за хажуугаар нь суур судалгаанууд гэр бүлийн үнэцүүлч гэдэг юм ингээл суур судалгаанууд хийгдээд 9 үнэцүүлийг тодорхойлсон гэж байна. Тэгэхээр энэ 9 үнэцүүлийн маань одоо юу гэдэг нь хамгийн суур нь бол одоо ёс суртахуун юм аа тийм ээ. За тэгээд нүүдэлчдийн соёл энэ бол одоо бараг дэлхийд төр одоо ганц үлдэж байгаа нүүдэлч ард хүмүүс бол бид болчоод тийм шүү дээ. Тэгээд нүүдэлчдийн соёл за тэгээд өв соёл тийм ээ эрдэм мэдлэг эх орон төрт ёс монгол хэл тэгээд монгол хүн гэд одоо үндэс зүйлүүдээ ерөнхийдөө ингээд 9 үндэс зүйлийг тодорхойлсон байж байгаа.
Би бас гадны зарим улс орнуудын сургалтын системчүүд юм уу те энэ үнэт зүйлийг эх оронч үзлийг ер нь яаж төлөвшүүлж байгаа тухай ганц нэг юм ингээд уншсан л та. Тэгэхэд Солонгос улсын жишээн дээр ингээд аваад үзэхэд ерөөсөө багаас нь одоо юу гэдгийг хичээл нь орлоо. Түүний дараа заавал нөгөө та түрүүн хэлж чинь хөвний хүмүүжил гэдэг ингээд ярьж байна. Хүмүүжил олгох тэр одоо сурагчийг илүү одоо энэ амьдралд бэлдэх эх орныхоо бас үн цэнийг мэдрэх тал дээр нь анхаардаг тийм. Тэгээд ерөөсөө энэ ажил бол төгсөн төгсөл нь ингээд явцдаг. Тэгээд эргээд харахаар бид юу ингээд боддог вэ гэхээр Солонгос хүмүүс жишээлбэл гадны аль ч улс оронд байсан Солонгос утсаал барьж идэг тийм. Солонгос хоолол идэж идэг. Солонгос утсаал өмсч идэг. Энэ чинь нөгөө эх орныхоо аймаг үндсэн одоо үндэсний үнэт зүйлийг мэдээд байж шүү. Тэгээд энэ чинь эргээд нэг ийм давуу талтай юм шиг байгаа. Тэгэхээр таны хувьд сая 9 үнэт зүйлийг дурдлаа. Үнтэй санал нэг байна уу? Ер нь монголчууд бид үнэт зүйлээ ер нь мэдэж чадчихээн уу, чадахгүй байна уу? Бид нэг бусдын туршлагыг ярихаас өмнө бас өөртөө агуун баялаг туршлагатай нэг айлс их авдгаа өгөх гэдэг нэг юм сайхан юм шүү дээ. Тэгээ бид нар чинь өөртөө бэлчээгэн мал ачих үед нэг юм сайхан байгальтайгаа харьцдаг юм сайхан цэвэр агуун ажихуйтай байл. Тэгээ ажихуудаа дагалдсан хүмүүсийн харилцааны үр хүүхдээ өсгөж хүмүүжүүлдэг хүнтэй харилцдаг харилцааны янз бүрийн одоо ёс дэгүүд байна. Энэ хууль биш. Тэгээд сая манай багш ярьсан. Тэгээд хүний ёс суртахууны хэв химжээ гэдэг бол тухайн үндэс үндэсний нэг амраг амгалангийн одоо нэг шалгуур. Одоо Чингис хаан гэсэн хэлсэн шүү дээ. Хүний сэтгэлийн эзэмдүүл биеийг хаа олдох вэ гэж. Тэнтэй адилхан бидний одоо энэ орчин цагийн шинжлэх ухааны техник өндөр хөгжсөн ийм нөхцөлд яаж улс үндэснийхээ өв соёл одоо мөн чанарыг хадгалж үлдэх вэ гэдэг л тэг замаа зөв тодорхойлж чадах юм бол бид ямар ч үндэснээс дутхаагүй монголчуудын оюуны маш өндөр соёлтой, мэдлэгтэй, ийм чадвартай ард юм. Манай монгол хүмүүс яагаад ийм юмыг хурдан тусгаж, хурдан хүлээж авч ийм долуусад гарахаа гэсэн юм тэмцээ наадамд оюуны хүнд хүч чадлаа үзэж чадаад байх хэрэг. Монгол хүний өөрх нь байгальтай харьцдаг тэг мөн чанар нь нийгэмтэй харьцсан мөн чанарыг маш амархан дасдаг. Тийм учраас бид өөрсдөө маш үнэт баялагтай. Хилний, түүх соёлын ахмадтай хүндлэх одоо ахмад нь залуучуудаа хүндлэх гэсэн ийм харилцсан биеийн хүндлэл ёс дэг түүх соёл зөндөө ба шүү. Бид нэг одоо ингээд моёдтой мэдлж ийн одоо зарим нэг урс сайхны канун жишээд таамархан сайн байна уу гэдээ ингээд нахиж мэдлээд байгаагаа нөгөө хуучин моёд пиадлуудад ойлгонсон тал зассан мэдчилгээгээд байна. Игдэг тэр чинь бол одоо бидний хуучин монголчуудын уламжлалт мэдлэх хүндлэх ёсны нэг хэлбэр. Одоо тийм цар тахалтай болсон хүмүүс гар барьж мэдлэхээ ойлцсон бол хуучин бид уламжлаа ингээд сэргэх юм бол бид хинээс ч гоохгүй тийм уламжлалт сайхан мэдлэг ухаан мэдчилгээтэй байсан шүү дээ. Гар өөр тэрвэрлдэхгүй үнсэлдэхгүйгээ амгам мэдээ мэдээд ууртай байна уу, ууртай догшин байна уу, намхан дарга байна уу гэдгээ илэрхийл хүний зан чанарыг хүртэл илэрхийлж чадах юм бүхэл бүтэн юм дэг ёстой байсан. Тэгэхээр энэ үнэт зүйлээ бид нэг сэргэх ёстой. Одоо нөгөө бидний жишээ авах дуртай тэг Япон Солонгос ягаад үнэтэй ингээд дэлхийн хүч хаг гүрэн бай. Тэд чинь бас өөрсдийнхэн үндэснийхээ тэг өв соёл дэг соёлоо маш үн удаа хадгалж чадсан шүү дээ. Тэгээ бид нэг өрн дахны соёлыг хүлээж авсан сайн боловч үндэснийхээ соёлын уламжлалыг мартсан нь одоо бидний энэ үн соёлоо хайцсан байгаа хайгаад байгаа нэг үндслэх болж байгаа хэрэг. Одоо түрүүн хэлж өгчтэй мэдлэх хүндлэх ёсноос эхлээл ингээл олон зан зайн шил байна. Энэ бол одоо бидний үнэт зүйл сэргээх ёстой гэдэг. Хүмүүсийн хувьд одоо нөгөө юм орчин цагийн хандлага нэг тиймэрхүү болчиход байгаа шүү дээ. Өө тэ юу гэдгийг заавал одоо ингэх ёстой юм уу те энэ чинь хүний эрх чөлөө шүү дээ те би өөрийнхөө амьдрах эрхтэй аль улсын соёл бараг таалагдчих ин би тэр чиглэлээр ингээд амьдрахад эн чинь ингээд ганц амьдрах орвоогч гэдэг юм ингээд ийм өнцгөр харддаг хүмүүс маш олон болчиход шүү дээ. Тэгэхээр та үнтэй санал нийлэх үү энэ дээр одоо ямар байр суурьтай байгаа? За би нэг түүхчүүнийхөө хувьд бол за яг хөө нийгэм бол хөгжиж ийн хүмүүс хүн бүхэл арчилтай арчил бол сайхан гэдгийг хүмүүс үр мэдэрж ийн гэхдээ арчиллийн бол нэг үндсэн ярьчин бол бусдын эрх чөлөө талтахгүй байхаар өөрийнх нь эрх нь хэч гардагдаа гэж одоо дэлхийн нийтийн судлаачдын хэлсэн үг байгаа шүү дээ. Гэхдээ монголчууд бол түүхнээсээ ч арчилтай байсан ард юм уу ерөөсөө. Одоо наад захтан бид одоо хүн үгийн үеийнч байлж 13 дугаар зуун Чингис хааны үеэс аваа ирэхэд Чингис хаан өөрийнхөө хаан сууцныг бол өөрийнхөө агуугаар хаан суулдаг гэж хэлээгүй шүү дээ.
ард нийтийнх нь ач хавья тэр олон сайхан төвшмүүдийнх нь жааж өвснээ гүчээ гэж жишээлбэл одоо буруугийн минь ятаг зөвийн минь зүтгүүлснээ гүчинд би их хаан ширээнд цусаан гэд. Түрүү бид ярилаад одоо монголчуудын үнэтвэлийн судалгаагаар бол ёс суртахуун бол нэг жухал үнэтвэл нь мөнөө гэж. Монголчууд бол үнэхээр олон сайхан уламжилт ёс суртахуун байдаг. Одоо төр дүш хүнээ ёс суртахуунаас эхлээд одоо хаа хүнээ ёс суртахуун одоо хаа хүнээ 35 эрдэмгээд одоо сорвол бичгэнд бичсэн байна тийм үү? Тэн дээр хамгийн нэг дээр нь өй өвийг хичээн цаг гэж ярьж байгаа. Өй өвтэй байхаа гэж. Энэрж багтаах ёс суртахуун бос байна тэр юм чинь. Гэхдээ энийг бол багаас нь би төвшүүлж өгөхгүй бол хууль болоод ёс суртахуун хоёр юм уу чэри ёсны хэдийн ялгаа байгаа. Хууль бол хүмүүс алдаа оноо гарсан юм уу хууль өрцөн үед л шийтгэн тийм үү? Хулгай хийсэн үед нь л одоо шийт. Гэтэл монголчуудын уламжилт ёс суртахуун бол тэр хүнийг ер нь багаас нь хүн болох багаасан хүлэг болох унагнаасан гэдэг чинь багаас нь тэр хүүхдийг тэгээ энэ бүл зүйтэй юм шүү энэ бүл зөв юм шүү гэдгийг багаас нь тэр уламжилт ёс заншлыг хөвжүүлээ хөвшүүлээд өгчвөл а тэр хүн энэ ёс заншил бол за манай Монголын ёс заншил чи одоо хүн хүнээ хайрладаг хүн хүнээ хүндэтгдэг хүн хүнээ энэрдэг сайхан ёс заншил юм байна шүү энэ энэ тэр ардчлалын ёс уламжилтыг зөрчгүй гэсний ойлгоно. Дээр үед бол монголчууд олонхи хүмүүс гэрийн сургаалаар нийгмийн сургаалаар хүн бол хэвшдэг байсан билээ ер нь. Сүүлийн үед бид одоо гэрийн сургал гэдгийг баг ярхаан болцсон. Хүүхдээний болохын дотор нэг жижиглэг даваач өгөөд аав ээж нь амраач боддог юм уу? Хариуцлага нэг жихэн нийгэмжүүд үлгсэн хандчтай юм уу гэж би зүгээр түүхчүүнийхэн ховд үжидэг. Энэ бол буруу. Бид нэгэнтээ бүр хүүхдээ төрүүлсэн бол түүнийг чи сургаж хүмүүжүүлэх, өсгөж хүмүүжүүлэх эрдэм номтой их хорондон хэрэгцээтэй тустай хүн болох үүрэг хариуцлага аав ээжэд чи байна нийгмийн ахмад хүмүүс бүгдэнд байх ёстой. Дээр үеийн Монголын нийгэм бол иймэрхүү тогтолцоонд байсан учраас бид 13 дугаар зууны үеийн тэр агуу түүхийг бүтээсэн гэж хэлж болно. Энэ бол үжигд их өнгийн асуудал шиг боловч цаагаараа чигд нөлөөдөг байхгүй юу? Хүн бүхэн шудраг ёсны төлөө үнэнчэрж үтхнэ гэд. Хэрвээ үнэнчэрж үтхгүй тангаргасаа нээж дуртай төрийн төлөө амь насаа жолоосолсон жишээ одоо Монголын нуут төвчөнд бол Чингис хааны отхон хөвгөн толийн ойны дурдж болж гин, жамуха сэчний дурдж болж гин. Ийм учраас нь ёс суртахуун гэдэг юм багаас нь хэвшүүлж өгөөд манай их орон бол иймэрхүү нэг онцлогтой их орон юм шүү Монгол их орон гэдэг шиг. Энийг одоо хүмүүгийн үеийн модны шаньюугаар эхлээд бид эжинт бүрэн байгуулж ирсэн энэх нутгийг одоо модны шаньюуны хэлсэн агуу үг байгаа шүү дээ ба. Гажир нутг бол улсын үндсээ гэдэг. Ямар ба нэг улсын нэг жоох гажир нутгаар байгуулагдсан энэ гажир нутгад нь хүнтэйгэн арттайгэн уултайгэн устайгэн бас өв соёл баялаг багхгүй юу. Төрөө эрдэм Баатар профессор ярьж байна л дээ. Монголчуудын нүүдлийн соёл гэдэг нь хүн төрөлхийн түүхэнд өнөөдөр болтор монголчууд өвөлж хамгаалж явж байгаагаар ончлогтой. Нүүдлийн соёл бол байгалаан өвддөггүй. Байгальтайгаа жогчж амьдэрдэг. Мал ажихуй гэдэг юм бол нэг бодвол их одоо бид нөгөө хөгжил сүлийн үед гаднаас янз бүр юм яриад байгаа шүү дээ. Уул уурхай ухснаас болоод манай ч одоо хэдгээ хичнээн буулах шанд одоо ширгэж байна уу? Тоо бүртгэл гарцсан байгаа. Гэхдээ Монголын байгалийн аж ахуй ер нь одоо уул уурхай эрхлэхгүй хэрэг зүгээр нүүдлийн мал аж ахуй байснаар бодвол юу ч гэсэн хүмүүгийн үеэс 13 дугаар жуу юм уу эсвэл 21 дугаар жуу хүртэл Монголын байгаль бол онгон хөрстэйгэн онгоноороо ирлээ гэдэг дэлхийн нийтээрээ гайхаж биширж байна. Гэтэл бид одоо өнөөдөр орчин үеийн хөгдлөөн дагалдаад зайлшгүй уул уурхай уух шаардлага гардаг л байх л да. Гэхдээ гажир бүхнийг хэрэглэх биш ер нь гэж арчим дээр хэлбэл тэр Чингис хааны үед ч Юань улсын үе Хувилай хааны үед ч эдгээр нутгууд эрдэнэстэй гэдгийг мэдж байгаа. Одоо Монгол орны уул уурсны нэрэн ч гэсэн одоо бүх тэр оюу толгой, таван толгой, эрдэн толгой гэд хамаг толгойгоо авчихад бид яад амьдрах вэ гэд настай хөгшүүд улсууд бас ярьж ирсэн. Бид тэрийг эрдэн толгой, оюу толгойг тийм сайхан нэр өгсөн. Чаан эдгээр бол баялаг байдаг юм. Бид энийг бас хайрлж хамгаалах ёстой юм а гэсэн утга бас давхар шингэж ийн гэж ойлгох ёстой. Тийм учраас ер нь монголчуудын тэр үнэтвэл гэдгийг бол олон баялаг уулахтай тэр тосноос бид одоо өнөөдөр ямрын суртэлчиж тань мэдүүлэх хэрэгтэй. Явхын жирэг орон бол эхлээд л бид бол одоо гажир нутгахгүй тийм учраас байгалийн баялаг бүхнийг хамгаалах хэрэгтэй гэж хүүхдүүд чинь баг сургуулийн гэн хичээлийн дэвтрээс эхлээд жааж эхэлж байгаа. Бидвэл гэтрхээ баялаг агуу дээдтэй байсан учраас алийн ч яраа барахгүй заримдаа алийн ч хамгаалах юм хэвчгүй болох учраас бас зарим асуудал оршоод ийн байна гэж боддгийн ер нь боддгийн. Энэ хүүхдийн хүмүүжлийн асуудал за тэгэл нөгөө өв соёлоо мартаж барьж байна гэдэг энэ асуудал чинь яригтаад баггүй хугацаа өнгөрчлөө шүү дээ. Тэгээд одоогоор дэрц юм бол байхгүй л байна. Гэхдээ нэг үе бодох юм бол нэг баяр ёслолоор нэг
хүн болгох нэг дээлтэй ч юм уу нэг юм л байна л та. Тэг би нөгөө өвөр Монголд бас жилийн хугацаанд ажиллаж явж байхдаа сургуулиудаар нь орсон, цэцэрлэгээр нь орсон хүмүүсд энгийн үедээ ч гэсэн ингээд Монгол яг өвөр Монгол одоо Монгол сургуулиудын хувьд бол энгийн үедээ дээл өмсөл ингээд хичээлдээ сууж байгаа байхгүй юу те. Эн чинь ямар одоо гайхамшигтай юм бэ гэд нэг талаа би ингээд бахархах, атархах юм сэтгэгдэл над төржсэн байхгүй юу. Тэгээд та бүхний энэ судалгааны үр дүнгээс одоо бид нэр хүн болгонд үнэт зүйлээ мэддэг болоход юу хийх ёстой юм бэ гэдэг ийм одоо дүгнэлт үр дүн гарсан болов. Ер нь энэ үнэт зүйлийн судалгаан дээр ажилласан эрдэмтэн профессорууд нэг л зүйлийг хэлээд байгаа. За яг бид нэр ингээд хичнээн олон жилч гэсэн ингээд судалгаа хийгээд үр дүнгийг нь бол гаргаад ирчлээ. Одоо хамгийн гол нь энэ одоо үнэт зүйлийг байлгадаг энэ тогтолцоог бий болгох хэрэгтэй. Зүгээр нэг юм жагсаалт гаргаад цаасан дээр бичээд тавьчихгүй одоо Монгол хүн болгоны Монгол хүүхэд болгоны зүрхэнд нь суулгаж өгөх хэрэгтэй юма гэдэг дээр одоо их анхаарч яриад байгаа. Тэгэхээр бид нар одоо ингээл энэ үнэт зүйлийн судалгааны үр дүнг ингээл орон нутгуудад яриад ихтэй сургуулиудын багш нарт яриад ингээл хэрэндээ ингээл яваад л байгаа. А тэрэн дээр яг юу одоо бид нарт одоо яг юу хийх шаардлагатай байгааг хүмүүс хэлж байгаа вэ гэхээр ер нь сургагч багшийг улс орон бүрт одоо улс орны өнцөг болон бүрт бий болгох хэрэгтэй, сургагч багш нарыг бэлдэх хэрэгтэй. А хоёрдугаар талаар сургалтын хөтөлбөрт энэ агуулгад энэ үнэт зүйлийг бол суулгаж өгөх хэрэгтэй. А харин цэцэрлэгт яаж суулгах вэ? Бага ангид ямар байх вэ? Дунд ахлах анги их сургуулийн төвшөнд энэ хичээлийн агуулгаар үнэт зүйлийг яаж суулгаж өгөх үү гэдэг арга зүйн судалгаа хийх бас нэг шаардлага үүсчихэд байгаа. Тэгэхээр энийг одоо хамгийн одоо хүртээмжтэй түгээн дэлгэрүүлэх арга бол ерөөсөөл боловсролын системээр л энийг дамжуулах. Тэ? Боловсролоор дамжуулж л одоо ингээд хүүхдийг багаас нь эхэлж суулгах. Энэ бол хамгийн чухал. Тэгээ мэдээж цаашлаад хэрэг мэдээллийн байгууллагууд те их сургуулийн одоо эрдэмтэн профессорууд одоо бусад өөр одоо арга хэрэгслэр сурталчлах мэдээж зайлшгүй шаардлагатай. А хамгийн энэ тэргүүний асуудал бол ерөөсөө боловсролоор дамжуулж түгээн дэлгэрүүлэх. За соёл урлагийн сургууль жишээлбэл боловсролын байгууллага шүү дээ. Энэ судалгааны үр дүнгээс соёл урлагийн сургуулийн одоо сургалтын системд өөрчлөлт орсон ч юм уу те эсвэл энэ үнэт зүйлийг энэ хүүхд залуучуудыг илүү төлөвшүүлэх байдг юм уу те ийм эх оронч үзэлтэй болох тал дээр ямар нэгэн байдлаар өөрчлөлт орулсан сургалтын ийм одоо програм баталсан ч юм уу ийм зүйлүүр нь байгаа болов уу? Бид нар бол яг нөгөө зохион байгуулад хийцэн энийхээ нөгөө ач холбогдол юг мэдээд таниад байгаа учраас манайх бол одоо ингээд нөгөө бидаалтаар те энэ 9 сэдв дээрээ тулгуурлаад явуулдаг ч юм уу ямар нэгэн уран бүтээл хийхдээ энэ 9 үнэт зүйлийнхаа хүрээнд хийдэг ч юм уу те бид нар бол үйл ажиллагаанда дотооддоо бол энийг нэвтрүүлээд байгаа. А гэхдээ зөвхөн дотооддоо энийг нэвтрүүлж байгаа нь бидний одоо ингээд үүрэг гэд хязгаарлалчихгүй бид нар энийг бас өөр бусад их сургуулиудад тийм ээ өөр бусад байдлаар ингээд одоо дэлгэрүүлэхэд бидний оролцоо бас чухал юм а гэдгийг бол ойлгоод энэ чиглэлээр бас янз бүрийн одоо ажлуудыг хийж эхэлж байгаа. За студид маань Богд хааны музейн захирал Эрдэнэ Батар ирсэн байна. Оройн төргий. За үндэсний ив нэгдэл үнэт зүйлийн тухай бол ерөнхий ярьчлаа. За бид бол одоо хүүхдүүдийг багаас нь одоо яаж үнэт зүйлээ мэддэг болох юм бэ? Эх оронч үзэл суулгах юм бэ гэдэг энэ чиглэл рүү ярьж байна л да. За соёлын яамнаас бол саяхан газар зүй түүхийн хичээлчүүд юм уу те ийм чухал ач холбогдолтой хичээлүүдийг илүү нөгөө яг орчинд нь оруулах. За ялангуяа одоо музей түүхийн хичээл ордогч байд юм уу те ийм байдлаар оруулах юм одоо санаачлаг гаргаад явж байгаа юм бэ л л те. Тэгэхээр таны хувьд одоо энэ дээр ямар бодолтой байна? Үнэт зүйлээ ер нь энэ одооний хүмүүс мэдчихэв үү? Ер нь миний хувьд бол үнэт зүйл гэдгийг бол улсын өрсөлдөх чадвар гэж харж байгаа. Өөрөөр хэлбэл дэлхий гэдэг нэг ийм ойн цорхоод донд монголчууд чинь одоо талын чанаар зүрлдэг шүү дээ. Чоныг тотемтэй олсууд гэж. Энэ Орос гэдэг баагатай, Хятад гэдэг луутай, Америк гэдэг хүчтэй бүргэдтэй цуг амьдарч байгаа. Эдгээрээс хоолоо булаалгахчихгүй өөрөөр амьд одоо байлгахын гол шалтгаан бол чоны дөрвөн соёо. Энэ дөрвөн соёоны хамгийн нэгдүгürt ихэл. Хоёрдугаарт энэ их түүх. Гуравдугаарт өв соёо. Дөрөвдүгürt цус гэж. Энэ дөрвөн соёо аль нэг нь нэлтрвэл чон чон байж чадхаа бай. Өөрөөр хэлбэл шүдгүү арслан гэдэг шиг шүдгүү чон болж өөрхий. Тэгэхээр бид нар өнөө цагт тэр цусны тухай ярихад бас хэцүү болцсон байна. Тэ мэ? Тэгэхээр бид нар цааталт нь одоо гурван том соёогоо ямар ч үйсэн хурцаар нь байлгах хэрэгтэй. Нэгдүгürt нь энэ ихэл гэдэг соёог бол үнэхээр хурц байлгахгүй болохгүй. Бид нар үеийн үед ярьсаар л ирсэн. Тоомтой хийж байгаа ахлах юм бол бас алга байна. Яг үнэндээ. Жишээлбэл манай Богд хаан
Монгол улсыг газар нутгагүй байхад Монгол гэдэг нэрийг дэлхийн газрын зурган дээр шинээр зурж өнөөдрийнхөөс баг хоёр том дахин том газрыг эзэрхийлж одоо захирч байсан. Гэтэл энэ хүн төвд хүн. Хоёр настайдаа Монголын богдоор тодорчхоод хоёроос дөрвөн насны хооронд төвдөөс Монголын багш нар Монголоос одоо залж авчирж байгаа улсууд авчирхтаа энд 5 настай Монгол төрхөд тангад хэлээ мартцсан байсан гэж байгаа шээ. Тэр хүн төвдийн тусгаар тогтнолын төлөө төдийлөн юм хийж үйгээгүй мөртлөө амь насаа дэнчин тавьж өнөөдрийн Монгол улсын тусгаар тогтнолыг бий болгосон. Тэгэхээр эндээс ямар дүгнэлт бий болж байгааг гэхэлэр хэн ямар хэлээр ямар соёлоор хүн болно тэр хилтнийхээ төлөө тэр соёлтныхаа төлөө зүтгэдэг юм байна гэсэн дүгнэлт гарч байгаа. Энэ бол маш олон жишээгээр тайлбарлагддаг. Зүгээр одоо юу гэдгийг нохоонуудын дунд юм уу, мичнүүдийн дунд байна уу, чонуудын дунд өссөн хүүхэд өсцөл бол том болчиход ерөөсө хүн бол чаддаггүй гэдэг одоо бүр дэлхийн том судалгаанууд байна шүү дээ. Тийм учраас хүүхдүүдийг багаас нь энэ их түүхэнд нь, их хэлэнд нь, өв соёлд нь ойрхон байлгахад Монгол гэдэг бахархлыг бий болгоход олон зүйлс хүчин төлөвлөн та бүдэн саяны ярьсан боловсролын байгууллагуудаар дамжигдах ёстой. Дээрээс нь энэ боловсролын бас төв гэж хэлж болох музейгаар дамжуулагдах ёстой. Тэмч учраас соёлын яам хүүхдийг музейн тухай хуулиараа дамжуулж хүүхдийг үнгүү болгосон. Үнгүү болгочоод өнөөдөр бас төдийлөн энэ үйл ажиллагаа далайцтайгаар орж ирч чадаагүй л байна. Саяхан бас таны сая ярьлаа. Соёлын яам боловсролын яам хоёр санд чигт гарын үсэг зурж энэ байгалийн болон газар зүйн болон түүхийн хичээлүүдийг музейдэр явуулъя гэдэг. Энэ бол сайн зүйл. Бид нар өнөөдөр ингэж явааг үгээсээ болоод Монгол хүмүүс музейд нь, театрт нь орох гэж явдаг биш. Бид нар дэлгүүрт нь орох гэж явдаг хүмүүсээ бэлдсэн байхгүй байх. Аливаа нэг тийшээ явхад. Гэтэл хамгийн түрүүнд нэгдүгээр тэр газар нутгийн өв соёл байдгийн байна гэдэг. Өөрөөр хэлбэл ЮНЕСКОгоос өгж байгаа улс орн болгонд өгж байгаа зөвлөмжүүд нь бол соёлын олон төрөл элементүүдийг хөвхөл нэмжих ёстой гэж ингэж үздэг. Гэтэл бид нар чинь тэднийг өө нэг жалгын үзэлтэй, тийм ээ, сумын үзэлтэй, баригадын үзэлтэй гэдэг ийм зарчмаараа тэрийг үнгүй болгоод ирчихсэний л одоогор гэж ингэж харагддаг. Ерөөсөө их орн гэдэг бол тэр хүүхдийн өвлжөөнөөс дараа нь сумаас, аймагаас, хотоос нь эхэлдэг юм байна. Ингэж эндүүгц маягаар ингэж дэшигээ ингэж явах ёстой юм байна гэдэг л ийм зарчмыг бид нар мартаж явсны шалтгаан юм болов уу гэж ингэж харж байгаа. Тэгээд өнөөдөр Монголын хувьд бол харьцангуй нэг үндэстэн, за хоёр үндэснээс үндсэндээ бүрдэж байна. Бид нарт янз бүрийн шашны юм уу, үзэл бодлын юм уу дайн алга. Гэхдээ одоо намаараа байдг юм уу, хөдөө хотоороо байдг юм уу, залуу өгчнөөрөө байдг юм уу, маш том хуваагдалтай байгаа. Энэ нэгдмэл үндэсүүлсийг одоо бид нар өнөөдрөөс эхэлж одоо хурдтайгаар энэ нэгдмэл үндэсүүлсийн төлөө хүн бүр, салбар, байгууллага бүр, гэр бүл бүр ингэж хичээх хэрэгтэй юм байна гэсэн ийм одоо хувийн бодол байдаг шүү. Таас түрүү их чухал хэдэн хүнд чинь л да. Ястал нөгөө өвлжөөнөөсөө гэрээсээ л эхэлж энэ үндэсүүлийг бий болгох те. Гэр бүлээс л эхэлж шүү. Маш жижигхэн зүйлээс эхэлж шүү дээ. Тэгэхээр та энэ дээр ямар бодолтой байна? Яг санаа. Төгөөм помцогтой огторч хэлсэн шүү. Хүн болох одоо багаас хүлэг болох унгнаасаа гээд манай монголчуудын сайхан гүн ухааны үг байна. Одоо энэ айлгэрт зан хүүхдүүдээ ингээд бага багт нь ингээд эхлүүлж байгаа хүүхдгийг хазгаа хэлэхэд нь бүг өөгшүүлж ингээд улам өөртөө дагаж хазгаа хэлж ингээд маяглаад ингээд хүүхдийн хэл ярганыс эвдээд нь шүү. Гэтэл монголчуудын хүүхдгийг бүг багаас нь нөгөө одоо хэлний зөвшөөрөх олон дуурамцсан үгэн одоо дасгалтай ахмад хүн залуу хүнтэй яаж харьцах уу гэдэг ингээд хүүхдийг эхлүүлсэн ч унтчихт нь одоо инхийг хэлж одоо эхлүүлдэг ийм уламжтай байсан. Тэгээ одоогийн манай альч гэр бүл заримдаа ингээ анзаарч яхад бол хүүхдэд хандах хандлага ингээ бүгд ингээ мартцсан байна. Одоо ялангуяа энэ гар утс гэдэг юм гарснаас хойш одоо ингээ хүүхдтэйгээ харьцахаа болол гуйл хааг бушуухан гар утс байгуулад ингээ нөгөө хүүхд нь утс маажаа тэгээд ингээ сатаагаар нөгөө хэл яран ч яахгүй одоо хүүхдийн хэл их удаан орж ин гэдэг их хэцүүд өөртөө шүмжлээд шүү дээ. Тэг юу таа олбод нь. Хүүхдтэй хүнээс харьцахгүй байхгүй. Тэг хэл яг хин би одоо энэ амьдаатайгаа санал. Хэл гэдэг бол их одоо ихэн уурхтай адилхан хүүхдэд анханаас нь ингэдэг амтлагдаж мэддэг зүйл хэвээр байна.
аав гэж ах дүүгээ гэж хилдэг. Тэг нандин үгнүүдийг хилүүлж зөв хилүүлж. Тэгжээж орчин тойрноо ингэж харж таних юм одоо ихний шат нь болдог. Тэгхгүйгээ ингээл одоо баг насны хүүхдгийг одоо гадаад сургуульд гадаад хэл сургана. Гадаад хэл чинь бол унган хилээ сурцсан хүн дараа нь сурж болдог энэ асуудал. Түүнээс одоо ингээл ихэс төгт нь одоо гадаад хэл сургаад монгол хүмүүс яаж хэлвэл монголоор гадаад хүн шиг ярьдаг болж байна тийм. Ямар ч одоо монголчууд хүний нүсгэд очиж сурцсан хилээгээ яг л тухайн улс үндэстэнтэй адилхан ярьж чадаад байгаа. Тэгээ багаас нь сурхсандаа биш. Харин багаас нь өөрийнхөө хэл соёлыг хин сайн мэдэн тэг хүн л одоо гадны хэл соёлыг хүндэтгэх, хайрлах, мэдэх ийм замдаа өгнө гэсэн. Би бол гэр бүлийн одоо хүмүүжлээс бид нийгэмлүү бас чигдэг. Яг би бунцгтай өгтөртэй санал өгнө. Хүүхдийн цэцэрлэг сургуульд одоо ингээд сургууль гэр бүлийн хүмүүжлийг ингээд баяжуулах байгууллага байна. А хүүхдийн хүний хүмүүжлийн их үндэс нь бол яг харахгүй Монгол гэр бүл. Тэг аав ээжийн хооронд харилцаатай. Гэр бүлийн одоо тэг орчин тойрон. Одоо яг манай одоо бэлчээр мал ачхад байгаа малчин ардууд бол хүүхдтэй бол гайгүй зөв хүмүүжүүлэх боломжтой байна. Ягдгүй л ажууд нь ахгүй нь хойно хуурга мал хөдөлмөрөөг хүмүүжүүлж байж. Гэтэл одоо бидний баг багтай хөдөлмөр хийж ирсэн. Хотод би амьдарч байсан ч гэсэн аав ээжтэй туслаад баг зэрэг хөдөлмөр хийж болж ирсэн. Одоо тэгэхээр хүүхдийн эрхийн асуудал гэж яагаад хүүхдийг хөдөлмөр хийхээс аль болохоор зайлс хийгээд байна шүү дээ. Маш их автомат одоо систем бий болсон. Аяг тав угаадаг машин гарч ирж. Угаалгын машин гарч ирж хувцас угаах дадал хүрт хүүхд хийхгүй байна шүү дээ. Тэгэхээр ингээд орчин үеэ дагаад ингээд техникт боолцлогдоод байх юм бол бид хүн гэдэг юм аа мартах тийш хандж магадгүй. За та энэ дээр ямар бэлтээ. Аа за. За онлын хувьд бол гадна дотны олон цонл байгаа тийм ээ юуг одоо үндэстний өв соёл гэдгийг улсын өв соёл гэдгийг ингээд яг тэр өв соёлыг өөрийн гэж ухамсараа тэрийг бас хамгаалж хөгжүүлнэ гэдэг үл их хүнд асуудал шиг. Одоо түрүү хоёр баг ярьж байна. За хэдвэл үндэстнээ дархлаа мөн үү өв соёл мөн үү мөн энэ дэр хинч онлын хувьд бол марахгүй. Гэтэл өнөөдөр манай монгол хэл одоо энэ даяарчилж байна уу галвацчилж байна энэ нөхцөлд монгол хэл одоо их хүнд асуудал оршиж байгаа. Одоо бид бол одоо сая хэлж байгаа одоо яг бид гадгаа хэл сурах хэрэгтэй хэлдэй бол үлдээгээд гадгаа хэлний хувийн сургуулиуд одоо манай Монгол улсад бүр их олон байна шүү дээ. Гэтэл бид чинь эцэгтэй бүгдээрээ хард очиж цагаачилж амьдрах юм уу эсвэл өвөгдөөсөөс үлдээсэн энэ их орондоо эзэн шиг амьдрах юм уу гэсэн асуудал яригдчих байхгүй юу? Би бол гадгаа хэл сурахыг эсэргүүцэхгүй. Гэхдээ түрүү Эрдэнбаатар профессор ярьдаг шиг Монгол хүмүүс хэл сурах авьяастай энэ дэлхийн нийтээр судалгаагаар нэгэнтэй батлагдчихсан. 20 үрчгээд харь хэлийг сураад бараг тухайн орных нь ард түмнөөс баялаг тансаг хэлийг нэргэлдэг олон эрдэмтэн мэрэг жишээ байгаа. Энэ өвөр Монголын жишээн дээр чэлж болно, Бурятын жишээн дээр чэлж болно, нэг манай Монгол улсд бол. Тэгэхээр өнөөдөр манд даваа хэлвэл хэл соёлын гэвэл юуны өмнө Монгол хэлийг бүрэн зөв эзэмшүүлэх хэрэгтэй. Манай энэ амьдралын нөхцөл хөв мөхтгий дагаад нүүдлийн мал аж ахуй ч юм уу Монгол гэртэй холбоотой нэг хэсэг хэллэгвэл та бас өөр Монголд ажиллаж ирсэн гэвэл одоо тэр чинь аяндаа амьдралаас шахагдаа гарч ирэх байхгүй юу? Би боддгийн жаа нээл соёлын сурталчлах юм уу Монголын үндэсний өв соёлын уламжлалт бол музейвэл нэг суйран гажир тийм үү? Музейд аваад таниулж мэдүүлж болно. Гэхдээ би боддгийн мөнгө эмэл музейд гэвтэхгүй тэр Монгол хүний бахархал биш. Уулын морныхоо нуруунд дээр байгаад монголчууд ямар нэгэн хэмжээгээр тэр нүүдлийн мал аж ахуй авч үлдэхгүй дээр үрвэл хожим тэр Монголын соёлыг тодорхойлох гэж бил ямар ч гэсэн доголдол төрнө гэж бодож байгаа. Жишээлбэл дээр үед яг овчин дахал гардлийсэн байх. Гэхдээ Монгол сурвалж бичигдвэл Монгол хүний овчин дахлын тухай тэмдэглэл бараг байдаггүй. Байсан ганц хоёр жишээнч одоо жишээлбэл Урангуй Алтан Довт дээр Батманг Даяа хаан Баганда 7 насандаа битэг оллоо гэдэг нь дэрийн мөнгөн аягаар гитсэн илжигээд тэмээнэ хоормог уулагжгаад эдгэгээд анагаагаад авцсан тийм түүхэн мэдээ сурулж байгаа. Одоо дэлхийн нийтийн хамарсан одоо энэ коронавирус байна уу, ковид-19 гэдэг нэг аймаар цар тахал гэдэг нэг өвчин байгаа шүү дээ. Гэхдээ дээр үеийн монголчууд бол хөдөө гадаа эрүүл агаард амьдэрдэг. Эргээ харилцан одоо дээр үеийн шиг ингээ хүн бүхэн гар барьж олохгүй тийм үү? Тэний алсын гажаал ингээд мөхийгээд ёсолж ихдэг юм уу? Хүн бүхэн өөрийнхөө аяга аваад явдаг юм уу?
үчид энэ том жижигэн жишээ шиг боловч Монгол хүний өөрийнх нь гэсэн бас нэг дарахдаатай өв соёл гэж хэлж болмоор зүйл их олон байх байдаг байхгүй юу. Бид бол зөвөр ерөнхийд нь онлын хувьд судалгааны дүндэл их сайхан гарч байгаа юм. За Монгол хэлбэл өв соёл мөн үү бид хамгаална хөгжүүлнэ гэд. Тэр их юм бүр шат шатанда уялдаатай жишээл одоо хүүхдийн жичрэлгээс нь эхлээд хүүхдийн жичрэлгийн хүүхэд бага насны хүүхэд одоо хэдий хэл сурах байх ёс тэр тухайд юм нарийн судалгаа байдаг л байна. Гэхдээ өнөөдөр бид одоо гар утас малцсанаас хойш л одоо баг хүүхдтэйгээ харилцахгүй болж ийн гэж ярьж байгаа. Тэр бол үнэн боттой байдал. Тэгвэл энэ хүүхэд нь маш их орой хэлд орж ийн. Дээр үед бол дундч байдаа бид бас эрт урдын цаг судалгаа хийж үзсэн хүүхдвэл нэг хамгийн их хүүхдтэй хэл сурах нас бол нэг наснаас нэг хагас. Чи ярилцаад л яваад харилцаад л явал монголчууд бол уул нь ихэнх хөвөлд байхаас нэг л хүүхдүүдтэйгээ харилцаа эхэлчихдэг гэж одоо уламжилт гэрийн хүмүүдэл байж байгаа шүү дээ одоо. Хүүхдтэйгээ яриад идэг гэх нь тэгэд аа хүрэхтэй жир хүүхдүүд яраа гэж. Ярим хүүхдүүд яагаад энэ орой хойлд орж ийнү? Ер нь хүүхдүүдтэйгээ харилцахгүй. Ястаа уйлбал телевизэр таваад өгдөг ч юм уу, гар уцаа өглөө. Дөрв хүрчгээ тэлд ороогүй хүүхдүүд манай Монголд өнөөдөр байгаа нэлээ байд байна. Тэр үлийн аав ээж бас хариутлага алжчих зүйл байгаа гэж. Бид өөрийн биеэн үнэхээр бас одоо монголчуудын өв суулийн нэг монгол хүн тус үеийн одоо монголчуудын өв суул ч юм уу, үнэч вилээ гэж үжигтэр үл бид наацхтаа өөрийнхөө үр хүүхдтэй бас хандах хэрэгтэй. Бид нэ наачхтаа одоо бид нэ уламжилж болох ч үйлвэл хэлэн жааж өгч болш. Монгол ардын дуу гэж маш баялаг агуулгатай дуунууд байна. Хүнд үнэхээр ухаард хайрладаг. Би боддгийн тэр одоо адааж одоо адаан жодоноор дүүрсэн Америк кино тэр бүхнээрээ арчил биш гэж боддгий. Амьдрал ухаард хайрсан ардын дууч өв соёл мөн шүү дээ. Таныг бас яг энэ сэдвэр ярьсан чинь нэг юм санаанд орж байна. Бас л өвөр Монголд байсан тухайгаар ярьж байгаа юм. Бүүр нь одоо нэг хошуу балгасанд очиход л орой болгон туйл хайлдаг. Тэгээ туйл хайлах чинь ингээ олон ангит кино шүү. Урт үргэлжлэлтэй юм шүү. Тэгээд нөгөө эмээ өвөөнөр нь хүүхдүүдэд дагуулад тэр театрт очиод туйл хайлахыг сонсоод тэгээд тэр чинь ингээ олон ангиар үргэлжлэлдэг. Одоо бидний үзээд байгаа нөгөө олон ангит кино чинь тэнд өв соёл байдлаар хүмүүст хүрээд байгаа байхгүй. Тэгэхээр иймэрхүү жишээнүүдийг бид бас хэлж болохоор байна. Нэгэнтээ одоо ингээ харахад бидний амьдралд техник технологи хэтэрхий том орон зай эзэлдэг болчихжээ. Одоо салах бас арга алга гадаадын одоо уран бүтээлүүдийг сонсохгүй ч гэх арга алга тийм үү. Тэгэхээр одоо бид яг яах ёстой юм бэ? Мэдээж бид нар яг энэ бодлого боловсруулж хууль баталж байгаа хүмүүс биш ч гэсэн тийм яг судлаач хүмүүсийн хувьд, эх оронч хүмүүсийн хувьд энэ дээр тодорхой хэмжээгээр та бүхний үед бодож байгаа бодол байгаа болов уу гэж бодож чинь танаас асуумаар. Мэдээж ерөөсөө дэлхийн улс үндэстэн болгоны бас нэг шүдний өвчин гэдэг шиг өвчин бол энэ хотчилт, энэ технологийн өсрөнгүй хөгжил бол дандаа энэ хуучин юм үүсгэж эхэлж байгаа. Сайн энэ хэлний асуудал дээр ч тэр соёлын асуудал дээр ч тэр гэр бүлийн үнд цэвүүлийн асуудал дээр ч гэсэн. Тэгэхээр энийг ямар ч байсан бид нар жишээлбэл Монгол үндэстэн бид нар чинь эртнээсээ ерөөсөө нэгдмэл үнд цэвүүлтэй байх зүйл нь нүүдлийн ахуй соёл шүүд. Бид нар хэдийгээр хотчихсон ч гэсэндээ дөрвөн хантай байшингийн дунд суугаач гэсэндээ заавал үр хүүхдэд нүүдлийн ахуй соёлын тэрний үнд цэвүүлийг зах цухаас нь заавал танилцуулах хэрэгтэй юм аа. Өөрөвлөлт зундаа хүүхдийн амралтаар гэхэд бол заавал нэг малчин айлд тэр хүүхдийг хонуулж тэр айрыг үлэх нь яадгийн хазаар ногт гэдэг нь аль нэм амтан гэдэг чи одоо бид нар чи малыг одоо зөвхөн эдийн засаг гэж хараад байна шүү дээ. Гэтэл тэр байгальтайгаа харьцуугийн одоо том гишм тэнд яваад байгаа шүү дээ. Тэр жил Монгол улсад нэг жигтэйхэн сүрхий зууд болоод тэгсэн ганц нэг нөгөө малчтад одоо энэ зудны үед одоо сэтгэл санааны дэм өгөх хэрэгтэй нэг хандмын айн зохион байгуулсан чинь хүмүүс миний компани дампуурхад танай тэр малчит чинь нэг одоо хонь бариад өгдөг юм уу төлөг бариад өгдөг юм уу гэдэг. Үнэн дээр бол тийм. А гагцгүй тэр малчин малаа алдчихад алдсанараа нөгөө төрөвчтэй мөнгө алдчихад үйлж байгаа зүйл биш байхгүй. Нөгөө миний хин сураг дээр гардаг шиг өөрийнх нь өхөөрдөж нүдэн дээр ингэж одоо хайрлж өсгөж ийсэн гэр бүлийнх нь нэг хэсэг болчихсон тэр амьтан үхээ тэр үхэхлээр гэр бүлийнх нь нэг гишүүн одоо өгөө болчихсон юм шиг тийм сэтгэлийн уу гашгүйг л хуваалцах гэдэг юм бид нар. Эдийн засгийнх нь уу гашгүй хуваалцах гэдэг зүйл биш гэдгийг яаж ойлгох вэ одоо? Энэ одоо иргэнссэн энэ залуу үед гэдэг л ийм зарчим багхгүй. Өөр юм байгаа гэнэ шүү дээ тэр чин цаадал. Хэдийгээр тэр мал ажиггүй бол тухайн малчин өрхийн одоо юу гэдгийг амьдрах нэг эдийн засгийн том хөшүүрэг мөн үү? Гэхдээ энэний цааталд нөө мянга хүрхлэлээр алж идэх мал байхгүй болно гэдэг чинь юу гэдгийг нариндаа болоод байгаа юм бид биш байхгүй. Би өөрөө малчин байсан хүн сайн мэднэ.
Энэ дотроос нэгийг нь шалбалаад идчих ихлээр одоо миний нүдэн дээр ихэс гарч миний одоо ороо болгон ихэс юу тий юунаас нь барьж хургын хашаар үхэжсэн нөгөө хургын чинь алийг нь алах юу одоо шалбалах юм бэ гэдэг чинь маш хүнд байдал байдаг. Энэ асуудлаас эхлээд бид нарт эртнээс олон мянган жилийн турш одоо юу гэдгийг бүхэл бүтэн цогц шинжилх ухаан боллоо тогтсон энэ амьдралын хим маягийг заавал залуу үедээ өвлүүлж үлдээж мартуулахгүй л байх юмтай. Үүний чинь дагсан хил, үүний чинь дагсан соёл гэдэг маш олон үнд зүйлсүүд байгаа юм. Нүүдэлчний соёл гэдэг бол одоо дэлхий дээр бас л ховорхон сонин гайхамшигтай ийм соёл байна гэж л одоо дэлхийн олон эрдэмтэд хэлж байгаа юм. Бид нар ч гэсэн энийг одоо хүүлэн дэмжиж яаж харьцах юм бэ гэдэг л гаргалгааг одоо гаргах хэрэгтэй юм байна. Бид нар 4 ааны дундх байжгаад малчин хүний тэр Монголын нүүдэлчин өв соёлыг 100 жилийн дараач яаж үлдээх юм бэ гэдэг юм дээр л бид нар санаа зовх хэрэгтэй санагдчих. Бидний энэ шинж чанарын технологийн ерөн үеийг бид сэрж чадахгүй мэдээж дагаж явах хэрэгтэй. Жишээл одоо Цэргэн багшийн судалгааны багуудын Монгол өв соёлыг дүүсчүүлээ, дуу дайванд оруулаад ингээд телевизийн суурл нэвтрүүлэг хийгээд байна шүү дээ. Тэгтэл бидний өнөөдөр нь манай Монгол улсад явж байгаа телевизийн олон сувгуудын альвааг нь хідэн цаг бидний нэг Монголын үнэт өв соёлын тухай ярьж байна тийм. Энийг бодолцоод үзье. Дан гадны юмуд юу? Нөгөө аргидуу телевизийн тухай хуулийн чинь бас одоо Монгол үндэсний соёлын юм аа нэг тэдэн хувь байх ёстой гэдэг нэг хуульчлаа заасан юм байна. Уу тэрэндээ хүрч ийнүгүй. Би бол санаанд хүрдгүү. Зөв ингээд хаа ингээд телевизийн сууг ингээд одоо эргүүлээд үсхэг Монголынхаа өв соёл түүхийн цогт бол маш баг гарч байна шүү дээ. Нөгөө хүүхдийн хүмүүжлийн тухай юм. Айлын хүүхдүүд тэг одоо өрнөдийн гадны хүүхдийн хөглтэн кино үзээд ингээд бүгд ингээд хэлийг ойлгохгүй мөртлөө ингээд анхаарчсан сууж байна шүү дээ. Тэг хүүхдүүдийг үзэх орон зайд нь бид үзүүлэх юм аа ингээд бэлтгэсэн байгаа юм ингээд үзүүлэхгүй ингээд цаг нь хасаад ахаарч одоо бидний асуудал бас байгаа биз. Бид техникийн дэвшлиг ашиглах хэрэгтэй. Тэгтээ тэг хүүхдүүд үндсэндээ хэдийн хувийн зарцуулахаа гэдэг бодолцохгүй бол манай энэ одоо олон телевизүүд үүнд бодлогын хувьд одоо магадгүй яах вэ? Гадны кино үзүүлээ ч юм уу гадны тийм юм үзүүлээд одоо мөнгө авдаг байж магадгүй. Динсгийн ашиг олддог байж. Үндэснийхээ одоо үжил санааг ингээд алдчих юм бол бид нэг одоо бид ингэж ягд суухч тийм боломж гарахгүй гэж магадгүй шүү дээ. Яг бид ингээд ойлгоцсон энэ үнэт зүйлсээ бид нэг бусдад дамжуулах хэрэгтэй, уламжлах хэрэгтэй гэж бид нэг ингээд судлаачид ойлгоод байна. Нийт масс бол зүгээр л он сонирхолтой ямар кино байна. Эсвэл он нэг гэдэг нэг юм сууг солиод байгаа чинь бол юм хайгаад байгаа шүү дээ. Бид одоо юу үзмээр юм бэ гэх. Тэгэхээр үзэх ёстой юм бид нэг бэлдэж өгөх шүү дээ. Төрөн бодлогоор ч байд юм уу манаас хэднүүд одоо тэг хэл соёл түүх гэдэг юм уйтгартай байсан ч уйтгаргүй болтол нь ингэж үзүүлэх ёстой байхгүй. Тэгхгүйгээр бид одоо техникийн одоо дэвшлиг бид нэг дийлэхгүй байна. Аргад телевизийг ингээд зоргонд нэг хайчих болохгүй. Харин энэ техникийн дэвшлийг ашиглах шүү дээ. Бид нэг одоо хүртэл манад үндэснийхээ түүх шилийг үзүүлсэн томоохон хэмжээний кино гарахгүй шүү. Монтаж цаатнаас хойш одоо байна уу тийм. За Чингис хааны тухай нэг 2-3 кино байж. Гэтэл тэрнээс шүшээ их агуу түүхүүд, соёлууд, ёс заншлууд зөндөө байж. Заавал дайм байлдаа биш. Бид ингээд Евразид их хүчрэх улс орн байсан гэдэг чинь за дандаа дайм байлдаа нэг эзлэегүй шүү. Нөгөө төрөө бодлого. Эзсэн тийм л бодомж шүү. Тэгэхээр тэрнийгэд бодох шүү. Жишээ гэх юм уу да. Дунд сургууль одоо хотын дунд сургууль урлагийн үзлэг болсон. Урлагийн үзлэгээр нь Монгол дуу юм уу, зохиолын дуу юм уу, ардын дууд болохлаар ангийнх нь хөөгдөв шоолдог болсон гэдэг шүү дээ одоо ч. Мин тийм болчиход шүү дээ. Үгүй ээ, одоо юу вэ гэдэг болсон байгаа шүү дээ. Имээ өмнөр юм. Оо, тэвээ өмнөр. Гэхдээ энэгээр бид нар юу гарч ийнө гэхэлэр орчин үеийн хөөгтүүдийн үзэж байгаа юмтай энэ тэнцүү контентийг бид нар бэлдэх шаардлага гарч байна. Тэр Baby Shark гэдэг юу хүүхэд болгон мэдчих. Монголын одоо юу гэдгийг хүүхэлдэйн баатар бид нарт хүүхдүүдийн баатар байхгүй болсон байхгүй. Тэр Spider-Man шиг Baby Shark шиг шүү юу гэдгийг ямар юм байдгийг тийм ээ.
нэг тийм Монгол Баатар хэрэгтэй байдаг. Монгол Баатарыг бүх соёлын одоо зүйлс рүү шингээж өгөх ёстой. Тэгэхээр энэ сая соёлын яамны сайдын тэргүүлэх бодлогын нэг энэ соёлын бүтээлч үйлдвэрлэл гэдэг байгаа. Соёлын бүтээлч үйлдвэрлэлээр дамжуулж энэ төрлийн асуудлыг шийдэж болмаар харагдсан. Ягаад гэвэл хүн мэдхгүй юмныхаа дайсан байдаг. Бид нар өөрснийхөө энэ өв соёлыг энэ соёлын бүтээлч үйлдвэрлэлээр дамжуулж тэр одоо барайдаг хүмүүсийнх нь уцсны кейс нь Монгол кейс байя. Ягаад өөрөөр хэлбэл Богдхааны ордын музейд хадгалагдаж байгаа нэг үнэтэй ногоон дарагч байдг юм уу эсвэл нийслэл хүрээний зургийгч байдг юм уу. Гэхдээ одоо нэг хүүхнүүдийнх нь ингэрийн зүйлт нь хаамаагүй утга учиргүй ингэрийн зүйлт биш. Дондог дулан матны байдг юм уу тийм ээ? Нэг шага хэн атны байдг юм. Нэг зүүжсэн элементийг наваад зүгээр элемент нь яг дуурайлгаж биш шүү дээ. Нэг элементээс нь нэг өчүүхэн зүйлийг аваа шингээгээд нэмэн үрддэг бий болгоод ингээд зарад байх юм бол энэ ойрын падных нь одоо компьютерийнх нь хулгынх нь доотлын дэвсгэр энтер чинь бүгдээрээ нэг тийм Монгол ахуйтай байгаад л авах юм бол тэр нь санаандгүйгээр ингээд хэрэглэгдээд тархинд нь ингээд цас лавсан орж байгаа юм шиг лавсан орсоор го цас хунгарладаг шүү дээ. Гэтэл яг тэр Монголын өв соёлын үнэтэй юм байна гэсэн сэтгэлгээг ингээд цас шиг ингэсээр го хунгарлж тэр хүний хов хүн Монголынхон өрөснийхөө өв соёлыг юм уу тухайн үндэстний өөрийнхөө өв соёлыг үнтэй юм байна гэдгийг ойлгож эхэлдэг гэж байна. Бид нар яг үнэндээ Леонардо да Винчигийн Чикондогийн нэмсгэл гэдэг зургийг хийж хараад хүүхдэж байсан яа энэ үнэтэй юм байна гэж ойлгооддөг мөртлөө өндөргийн зан үзрийн ногоон юм уу цагаан дарихаа энийг үнэтэй юм байна гэж ерөөсөө мдээгүй өсгөцөн бохгүй өнгөрсөн цаг. Тэрнээс үнэтэй юм а гэдгийг тайлбарлаагүй тэр ах уу соёлд нь шингээж гээгүү сэтгэлгээнд нь. Энэ бол бидний өөрснийх нь алдаа. Одоо энийг ойлгосон бах, төрсөгч ойлгосон бид бүхэн ч ойлгож байгаа. Энэ дээр одоо нин одоо хурдтайгаар оролцох хэрэгтэй. Энэ хавар улсын хурлын чуулганаар соёлын бүтээлч үйлдвэрлэлийн тухай хууль гарна. Энүүгээр дамжуулж бас бид нар ирээдүй хойч үедээ өр хүүхдүүд минь яандаа гэж санаа зовхгүй бас байх боломжийг бүрдүүлж болох юм байна гэж ингэж харж байна. Эсвэл л нөгөө бид үзэх, харах, мэдэх таних тэр одоо боломжийг нь нээж өгөөгүй бэлэн байлгах чадахгүй байжээч одоо залуу хүүхдүүдээ одоо үнэт зүйлээ мэдэхгүй байна шүү гэх юм уу те итэрхий одоо харийн соёлыг хүчтэй дэйна гэж бас хэлхэн зөв үү буруу юу гэдэг энэ асуудал бас эндээс гарч ирж байна гэж бодож байна. Тэгэхээр таны бас үзэл бодлыг сонсомоор байна. Ер нь бодож ин л доо. Ерөөсө бүх юм л нөгөө уялдаа холбоо гэдэг юм л чухал болчиход байгаа. Тэгэхээр бүхэл төрийн бодлого төрийн бодлогын баримтчгүүд дээр үнэтцүүл чухал юм а гэж байгаа тийм ээ. Алсын араа 2050 үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлах гэдэг ингээд бүх бодлогын баримтчгүүд дээр үнэтцүүл байгаад байдаг. А гэтэл энэ тал бас нөгөө эрдэмтэд судлаад гаргаад ирсэн байдаг. Гэтэл ерөөсөө ингээд боловсролын систем байна уу тий тэр соёлын үйлчлэгээ байна уу бүтээлч үйлдвэрлэл ерөөсөө бүх юм маань ингээд хоорондоо уялдах хэвээр болчиход байгаа. Бид нар дандаа тус тусд нь юм хийгээд байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо энэ үнэтцүүлийг ингэж монгол хүн болгоны сэтгэл зүрхний энэ оюун тархинд ингэж үлдээж шингээж буулгаж өхийн тулд бид нэр ерөөсөө л бүх төвшөндөө л энийг энэ зөвхөн соёлын асуудал биш энэ зөвхөн боловсролын асуудал биш байхгүй тий энэ одоо аялал жуулчлалтай холбоотой эдийн засгийн холбоотой энэ ерөөсөө бүхэл салбарт энэ үнэтцүүл гэдэг юм шингэж явах хэрэгтэй байхгүй тэгэхээр бид нэр боловсрлал дамжуулаад их сургууль төсгөөд ингэж эн зөвхөн боловсролын байгууллагын үүрэг юм шиг харчиж бас болохгүй. А байгууллага дээр очиод компани дээр ч гэсэн үнэтцүүл байх хэрэгтэй тийм ээ. Тэр компани ч гэсэн үйл ажиллагаанда энэ үнэтцүүлийг одоо ингэж одоо юу гэдэг хайрлаж шингээж явах ч юм уу тийм ээ. Энэ зүйл байх хэрэгтэй юм шиг болж байгаа. Бид нэр одоо саяхныг болтол ажил дээр 4.0 боловсрал 4.0 гэл ингэж одоо технологийн том том дэвшлүүдийг яриад байсан. А гэтэл одоо ингэж яригдчихж байгаа зүйл маань буцаад байгаль ихтлгийгээ яаж харьлах уу тийм ээ. Байгальтайгаа яаж зөв харьцах уу гэдэг юм руу эргээд ороод ирж байгаа байхгүй. Нөгөө том том ухаантай ахуйнтай юм ярьдгаа болоод зүгээр л нөгөө энгийн амьдрал руугаа эргэж орж ирж байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө л одоо энэ манай профессоруудын яриад байгаатай яг бүгд дүүж байгаа гэсэн үг юм л да. Үнэтцүүлэг яг одоо ингэж хүнд хүргэх, түгэн дэлгэрүүлэх гэдэг бол хүн нэг бүрийн л одоо ерөөсөө үүрэг хариуцлага гэж үзэж байна. Аа. За, Пунцэг докторийн профессорын зөвлөлтийг сонсъё. Аа за. Тэгэхээр үнэт зүйл гэдэг юм бол бид таниулах бас ач холбогдол байгаа тийм ээ. Одоо энэ телевизээр араажуу байна уу, ямар нэгэн сурталчилгааны хэлбэрч байна уу, сошиал ортноорч байна уу. Манай зарим энэ сурталчилгаа бид гэнэт нэг хэрэгцээтэй шиг санагддаг үедээ
нэг хоёр телевизээр нэг хоёр удаа мэдээлэл яваач юм уу? Нэг хэд хүний чухал болоод одоо манай энэ ярилцлагыг чухал ярилцдаг боллоо гэж би бодож байгаа. Гэхдээ иймэрхүү ярилцлагыг бас баян жохон байгуулж хэрэгтэй шиг бодож байна миний бодлоор. Тэгвэл бид нэг шинэ хорондоо уялдаа холбоогүй онлайн хэвд бол төрж асгаас үндсэн шигэлийн шугамын тогтоогоо өгсөн байгаа. Тийм үү энэ бол одоо үндэсний үндэсвэлээ энэний бид хамгаалж хөгжүүлнэ гэдэг. Олон байгууллагч байгаа. Одоо соёлын яам шинээр байгуулагдсан шүү дээ. Буудлын байгуулагдсан нэг үе бид соёлын яамгүй бол одоо юу соёлын яам юу хийх вэ тийм ээ? Боловсролын яамтайгаа яаж холбогдох вэ? Баг дунд сургууль хүүхдийн жишрэлэгтэйгээ яаж холбогдох вэ? Тэр нэг системтэй тийм нэг тогтолцоо бүрдүүлэх хэрэгтэй байна. Тэгээд энэ гэрийнхэн хүмүүжлтэй гэрийн боловсролтой аав ээж өвөө эмээтэй нь яаж уялдах вэ? Хүртэл бодит тооцоол хэрэгтэй явахгүй. Энэ талаас бол Явхан жирэг болс орноос суралцах зүйл их байдаг шингэвэл их нарийн тийм ээ. Ягаад тэр Явханы хүүхэлдэн хэн хүүхдүүд үджигээд хэлгүй байсан хүүхдүүд хэдэн сар харж ягаад хэлтэй болчихдаг жишээ гараад иш. Түрүү багш нар ярьж байсан тийм ээ. Бид хүүхдийг буруу шахаад болохгүй. Бид тэр хүүхдүүдэд үж гарах юм нь бас хийж бэлтгэж өгөх шаардлага бас үнэхээр байх шиг байна. Бид зүгээр хоосон уламжил гээд яриад болохгүй. Орчин үеийн энэ техникийг хүн бүхэл ашиглаж байна. Зарим нь ухаалаг гар утсаа гэдэг бол маань шиг тэнх хүн зориулсан юм шиг. Имийн даруй бид чинь шууд л дэлхийтэй холбогдсон шүү. Үндэн бид ч юм хөгжөөд байгаа юм уу хойшлоод байгаа юм уу бас мэдэхгүй. Тэгэхээр бид орчин үеийн техникийг бол ямар үед нь ашиглаад энэ хүүхдүүдийн нэг сонирхлын дагуу одоо Чингис хааны тэр баатарлаг үлгэр туулс одоо нуут төвчөөс эхлээд дэлхийн нийтээрээ хүлэн зөвшөөрсөн сунгадаг бүтээлүүд байна шүү. Тэрнээс чинь сайхан гэсэг гэсэг үлгэрүүд тийм ба хүн арилжааны соёл бол монголчууд дээр үеэсээ маш сайхан арилжааны соёлтой. Хүнд ер нь хүнлэг эндрэнгүй ханддаг хүнийг хүн гэж үздэг ард түмчин монголчууд ч үүд. Аяндаа байлдаан хийж явж их үйдэн ч гэсэн өнчин өрөөсөн эмхтэй бүсгүй яах вэ? Одоо тэр толгойлогч юм бол дайн юм чинтэй альч үйдэ айгээд одоо тэр жинхэн эсрэг этгээд инег бил яадгал байх, буудгал байх, алдгал байх гэдэг. Гэхдээ олонхийн нөхцөлд бол монголчууд дэлхийд инг тайван тогтоож ийдсэн тэр 13 дугаар зууны Монголын их амар амгалан гэдэг шүү дээ. Одоо Чингис хааны бодлогыг өнөөдөр дэлхийн нийтээр хүлэн зөвшөөрж байгаа. Эдийн засгийн ухааны хүрээндч амьрагчуд хэрэгжилж ийн одоо мянганы сууд хүнээрт тодорволдоо. Тэр дотор ч өнөөдрийн олон улсын баримтлагдаг зарчмуудыг 13 дугаар зуунд одоо өнөө түрүү Эрдэнбаатар багш ирж байгаа айлаас ирэхээр авдраасаа ирэх тогтоогоо өгсөн байна. Одоо тэр эцэн 2002 онд байна уу да олон улсын холбоот байгууллагаас тэр ухсаатан бүхнээ соёл, үндэстэн бүхнээ соёл адилхан үн цэнтэй, адилхан үн өртөгтэй гэж. Гэтэл 13 дугаар зуунд Чингис хаан ч тэрийг нэгэнтэй хэрэгжүүлсэн байхгүй юу? Бүх шашинтай шантна. Ямар нэг шашны алгачил хандаж болохгүй гэж. Шашин бол соёл мөн гэдээ өнөөдөр олон улсын эрдэмтэнд томьёолол гаргацсан байна. Энд ч одоо бүх соёл дэгшин хандна. Соёл бүхэн адилхан үн цэнтэй, адилхан үн өртөгтэй гэсэн онлын 13 дугаар зуунд монголчууд онных нь хэвд батлаад өөрөө жог хүрээ хэмжээндээ хэрэгжүүлээд нэгтэй үлгэр жишээ болгоцсон зүйл байх байхгүй. Тэгэхний бид юм дээр энэ түүхэн мэдэхгүй. Зүгээр л өнөөдрийн амьрхал сайхан харагддаг шиг бачаад амьрхийн одоо бид одоо машинч байна уу, гар утсанч байна уу бүрэл их шилдэг шиг. Гэтэн тэр онлайн суурийн үл жирмийн монголчууд санаа авсан юм аа. Өнөөдрийн энэ интернет зүлжээ гэдэг чинь 13 дугаар зууны Монголын тэр өртөө улааны суурин дээр бай болдог бид хэлжих биш шүү тэр. Барууны эрдэмтэн бичсэн байгаа. Тэрийг бид бас хүүхдүүдэн ямар нэгэн хэлбэрээр ойлгуулах хэрэгтэй. Бид бол одоо эн чинь нэг жирэмдэн манай энэ эрдэмтэн олон төмнөсөн бас салцсан байх. Хэдэн эрдэмтэн хоорондоо яг л зөвхөн нэг судалгааны тэдний судалгаа болоод энэ юм ямар юм судалсан, ямар ач холбогдолтой гэдгийг ард иргэдэнд мэдгүй юм уу, хүүхдүүдэнд мэдгүй үжигдэл байгаа. Түүхийг бас жирэмдэн их түгээмэл болох хэрэгтэй. Хүн бүхний мэдлэг болох хэрэгтэй. Тэгээ түүхнийг мэрэгжил. Гэхдээ түүхийг хүн бүхэн мэдсэн байх хэрэгтэй. Түүхээ мэдгүй хүнд бахархал төрөхгүй. Уу манай монголчууд гэдэг нь тэнэгч юм уу, агууч юм уу гэдгийг бусдын амаар сонсчих байхгүй жарим түүх юм. Тийм учраас бид өөрөөдөө гоо Монголын түүх гэдэг чинь үнэхээр ийм байсан юм а. Хүн үүрнээ үеэс ядахтай 2-3 мянган жил өвл хүн төрөл хитнэ. Өмнө өнгөнд нь байсан шүү. Наач захтай төр барих ёсны хобит. Чингис хаан бол мэдгүй одоо бид өнөөдрийн нийгмийн үе шатыг барууны эрдэмтэн баахал хуваадаг тийм үү? Бадар эртний нийгэм, боолт нийгэм, феодалын нийгэм, капитализм нийгэмтэй бид нэг үе социализм нийгэмтэй тэгээд л. Гэтэн Чингис хаан ямар нийгэм байгуулна гэж хэлээгүй. Гэхдээ хоёрхан зарчим тогтоосон Чингис хааны үед. Худалчгүй хулгайчгүй. Худалчгүй нийгэм, хулгайчгүй нийгэм бол миний бодлоор хамгийн сайхан нийгэм гэж бодож байна. Тэгэхээр бид нар Чингис хааныг буруу шахаад болохгүй. Энэ феодалын хандвараар нь жилч. Чингис хаан ч одоо Их Монгол улсаа байгуулад хамгийн түрүүнд тушаасан тушаалтан дэр шүү дээ. Шихи хотгийг өөрийн өргөмөл дүү Шихи хотгийг гүр улсын
худлыг мохааж хулгай гэсгээ. Тэгээд эргүүлээ бодох тийч худгайчгүй худалч байгаа нийгэмэл би хамгийн сайхан нийгэм гэж бодчих юм. За баярлалаа. Тэгээд бидний хилцүүлгийн бас цаг дуусч байна. Тэгээд үндсэндээ бол их чухал одоо сэдвийг хүндсэн байна гэж харлаа. Тэгээд олон хүмүүс бас энэ хилцүүлгийг нөхөж сонсоосоо гэж бас хүсэж байна. Тэгээд ер нь бол монголчууд бид өнөөдөр үндэсний үнэт зүйлээ сайн мэддэг байж хэж их оронч үзэлтэй байж хэж нөгөө бидний яриад байгаа үндэсний одоо эв нэгдэл гэдэг зүйл маань одоо гарч ирэх юм байна. Манай улс орон хөгжихийн үндэсний юм байна. Удаан оршин тогтнохын үндэсний юм байна. Бид хамтдаа анс жаргалтай сайн сайхан амьдрахын эхлэл суурь нь энэ юм байна гэдгийг л одоо эцсийн үр дүндээ олж мэдлээ. Тэгээд бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Ажил хөдөлмөрт өндөр амжилт хүсье. За эрх мэзэгчдээ ардын үг хэлэлцүүлгийн маань ээлж дугаар та бүхэнд хүрэлээ. Бид энэ удаад үндэсний эв нэгдэл үнэт зүйл гэсэн одоо сэдвээр зочдыг урьж ярилцлаа. Тэгээ ярилцлагад анхаарлаа хандуулсан баярлалаа. Бид эрэх 7 өдрийн пүрэв гарагт шинэ дугаараа та бүхэнд хүргэх болно.